Сайн байцгаана уу? Өнөөдөр бид PM International-ийн хамгийн чухал систем болох АБУ буюу утуушивын талаар ярилцъя. PM International амжилттай байдаг хамгийн том шалтгаан нь бүтээгдэхүүн биш, утууши системдээ байдаг. Яагаад гэвэл энэ систем бол доктортой хэрэглэгчийг бий болгож, доктортой орлого бий болгодог. АБУ гэж юу вэ? АБУ гэдэг нь Утуушив Business Owner гэсэн үг. Утуушив гэдэг нь герман хэлний ойлголтоор автомат тогтмол захиалга гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл сар бүр бүтээгдэхүүнээ дахин захиалах шаардлагагүй, компани таны сонгосон өдөр автоматар бүтээгдэхүүнийг илгээдэг. Яагаад PM утуушивыг бий болгосон бэ? Энгийнээр бодъё. Хэрэв бид витамин уухаа дуртай үедээ уудаг бол үр дүн бага байдаг. Харин өдөр бүр тогтмол хэрэглэвэл бие өөрчлөгдөж эхэлдэг. Тиймээс компани хэрэглэгчийг тогтмол хэрэглэдэг болгохын тулд утууши системийг бий болгосон. Утуушивын хамгийн эхний ашиг нь хүн бүр бүтээгдэхүүнээ сар бүр авч хэрэглэнэ, эрүүл мэндээ тогтмол дэмжинэ, захиалга хийхээ мартахгүй. Дахин бүтээгдэхүүн хайх шаардлагагүй. Энэ нь эрүүл амьдралын хэв маягийг бий болгодог. Хоёр дахь ашиг үн. Утуушив хэрэглэгчид энгийн хэрэглэгчээс илүү ашигтай үнээр бүтээгдэхүүнээ авдаг. Өөрөөр хэлбэл илүү бага үнээр илүү тогтмол хэрэглэнэ. Гурав дахь ашиг хүргэлт. Та сар бүр захиалга хийхгүй, компани систем автоматар хүргэнэ. Тиймээс бүтээгдэхүүн дуусчихлаа гэсэн асуудал гарахгүй. Дөрөв дэх ашиг хамгийн чухал нь энэ. PM International-ийн бүх бонус АБУ систем дээр суурилдаг. Хэрэв хүмүүс тогтмол бүтээгдэхүүнээ хэрэглэдэггүй бол First Line бонус байхгүй. 6 дугаар үеийн бонус байхгүй. Leadership бонус ч байхгүй. Тиймээс бүх орлогын үндэс нь АБУ юм. Яагаад бид бүх хүн бүрийг АБУ болгодог вэ? Бид бүтээгдэхүүн зардаггүй. Бид хүмүүсийг эрүүл амьдралын зөв дадалтай болгодог. Хэрэв хүн өнөөдөр авч дараа нь авахгүй бол үр дүн бага, орлого ч тогтвортой биш. Харин сар бүр бүтээгдэхүүнээ хэрэглэвэл үр дүн гарна, үр дүн гарвал найздаа танилцуулна, тэгээд бүтэц өсдөг. Та өнөөдөр Power Cocktail, Restorate, Activize гурыг ууж эхэллээ. Нэг сар хэрэглэв, илүү хүч хүчтэй болов, сайн унтдаг болов, ядаргаа багаслаа. Та юу хийх вэ? Мэдээж найздаа хэлнэ. Найз тань ч бас хэрэглэнэ. Тэр хүн ч бас бүр үр дүнгээ мэдэрнэ. Ингээд байгууллага өсч эхэлдэг. Тиймээс манай ажил хүн элсүүлэх биш. Манай ажил хүн бүтээгдэхүүнээ тогтмол хэрэглэдэг болгох. АБУ бол эрүүл мэнд, тогтмол хэрэглээ, доктортой орлого гэдгийг нэг систем болгосон. Бид хүмүүсийг бүтээгдэхүүн аваарай гэдэггүй. Харин эрүүл мэндээ өдөр бүр хамгаалаарай гэдэг. Тэр зөв дадлыг бий болгохын тулд утууши систем ажилладаг. PM International-ийн хамгийн том хөрөнгө бол бүтээгдэхүүн биш, тогтмол бүтээгдэхүүнээ хэрэглэдэг АБУ хэрэглэгч юм. Хэрэглэгч эрүүл болно, компани тогтвортой өснө, байгууллага хөгжиж, бидний орлого ч урт хугацаанд тогтвортой нэмэгдэнэ. Тиймээс энэ бизнесийн хамгийн эхний бөгөөд хамгийн чухал алхам бол хүн бүрийг АБУ буюу тогтмол хэрэглэгч болгох явдал юм аа. Баяртай.